Энэ бол ялгаа олон тал зүйлээр дүрэн том ертөнц юм. Бусдыг хэрхэн харж байгаа нь таны соёлын үзэл бодол. Бусад хүмүүс таныг хэрхэн харж байгаа нь тэдний соёлын үзэл бодол нөлөөлдөг. Чамайг ярихад юу болдог вэ? Өөр соёл хэрэгштэй хүмүүс таныг хүснээрт нь ойлгодог уу? Ажлын байран дээр. Өөр соёлд юу тохиолддог вэ? Тэдний дүрмд хандах хандлага хэр хатуу вэ? Эсвэл уян? Аль бие усны эсвэл албан бус зан төлөвтэй байна уу? Янз бүрийн соёлууд цаг барихад хэрхэн ханддаг вэ? Өнөөгийн дэлхийн бизнесийн орчинд янз бүрийн соёлын ландшафтыг даван тулд сурах хэрэгтэй. Үүнийг хийхийн тулд танд сайн хэрэгсэл хэрэгтэй. Янз бүрийн соёл иргэнших хэрхэн худалдаа хийж бизнес эрхэлдэг талаар ойлголттой байх нь чухал. Янз бүрийн соёлууд хэрхэн харилцдаг тухай ойлголт. Өөр соёл хүмүүсийг хэрхэн үддэг тухай ойлголт. Дэлхийн танин мэдхийг аялагч болохын тулд та бусад соёлыг ойлгох явдалд бэлэн байх хэрэгтэй. Соёлын оюун ухааны хөгжүүлснээр та соёл хэрэгшилтэд хилдэгээр харилцаж чадна.